Монголын барилгын үндэсний ассоциац санаачлан эдийн засгийн хүндрэлтэй нөхцөлд барилгын салбарын бизнес эрхчлэлийн дунд хэрэгцээт параметр бүтээгдэхүүн үйлчлэгээ солилцох, урамшуулах хөнгөлөлт, харилцан уялдаатай хамтран ажиллах, илүүдэй параметрал эргэлтэнд оруулах боломж олох зорилготой Бартрин бирж 2016 үзэсгэлэн худалдааг өнөөдрөөс зохион байгуулж эхлээд байгаа юм. Энэ бирж цаашид ажиллаж эхэлснээр барилгын салбартай холбоотой бараа бүтээгдэхүүн байр орон сууц офисыг өөрт байгаа бараа тавар болон барилгын материал газар гээд бүхий зүйлээр тохиролцох боломжтой юм аа. Биржийн ач холбогдол нь өнөөдөр барилгын салбарт хөрөнгө оруулагчдад, бизнес эрхлэгчдэд тийм ээ, аж ахуйн нэгжүүдэд манд тулгамдж байгаа гол асуудал бол энэ бараа бүтээгдэхүүн үйлчилгээний илүүдэл. Тэгэхээр энэ илүүдлийг бид нар хооронд нь энэ салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийнхээ хооронд харилцаа холбоо үүсгэх, хамтран ажиллах боломжоор хангах, энэ одоо илүүдэлтэй байгаа зарим газар нь илүүдэлтэй тийм үү, зарим газар нь дутагдaltaй, энэ бараа бүтээгдэхүүн үйлчилгээгээ хоорондоо солилцох, худалдаалах, хамтран ажиллах, энэ одоо ач холбогдлыг бид өнөөдөр энэ бартрын биржийнхээ үйл ажиллагаагаар явуулна гэж ойлгож байгаа. Төлбөр тооцоо бэлэн мөнгөний хомсдол гараад компаниудын хооронд төлбөр тооцоонд бол тодорхой хэмжээний бэрхшээл гарсан. Компаниуд хоорондоо бартрыг буюу энэ бараа солилцоо бол ихээр хийх болсон. Энэ нь бол өмнөх ер нь одоо энэ хямралын үед эдийн засгийн хүндрэлийн үед бол байнга тохиолддог юм л юу л та. Тэгээд энэ гишүүн компаниудынхаа хүсэлтээр энэ арга хэмжээг бол зохион байгуулж байгаа. Тэгэхээр зарим компаниудад нь бол одоо байр байж идэг, заримд нь газар байж идэг, заримд нь янз бүрийн одоо материал байж идэг. Тэгэхээр энэ байгаа бүх мэдээллүүдийг одоо нэгдгээд ийм ханган нийлүүлэлтийн нэгдсэн ийм тогтолцоо ийм сантай болёо. Ингээд цаашлаад энэ бол одоо нэг хөдөө аж ахуйн биир, жуулуурхайн биирж гэдэг шиг ийм ханган нийлүүлэлтийн онлайн ийм одоо биирж болно гэсэн энэ үндэс суурийг л 50% энэ арга хэмжээг бол зохион байгуулж байгаа. Энэхүү биржээр орон сууцыг барилгын материалаар бетон зурмаг, төмөр арматур, обой, пилтав, паркет, будаг цахилгаан холбох хэрэгсэл, гэрэл гэрэлтүүлэг, цонх хаалга гих мөн орон сууц барилгын материалыг техник тогтнод хөрөмжөөр, автомашин үйлдвэрийн тогтнод хөрөмж, багаж хэрэгсэл, компьютер, онцлогоор машин гих мэт мөн гүйцэтгэх ажил үйлчлэгээг орон сууц бараа бүтээгдэхүүн угсрал, гадна дотор засаж чимэглэл, шугам сүлжээ гих мэт зүйлүүдээр тохиролцох боломжтой байна.